Өчигдөр нэг ихч надад таныг хойрдо их өнгөрöd байгаа гĩлээ. Юу бодож байна? Би бороотаага мэтгэж тайлбар хэлмэр байна. Би жаахан өнгөрсөн ч энэ нэгчин хэлсэн шиг надтай биш байх. Ихч намайг бүх хүнийг өөрийнхөө өмнө авчирдаг. Бурхны эсрэг замаар явлаа гэсэн. Би бүрэн ойлгохгүй байна цаг үргэлж өнгөрөх нь нélэд надтай асуудал хэрвээ таньд мэдээд залруулахгүй бол үнөх хэр аюултай би их хэлсэн тэм алдаа гаргаад гашин сургамж авсан а хөөе та ямар туршлага тоолсон юм бэ 2009 онд би өдөртох үүрэг авсан юм дээталын үдирдэгчийг цоглон хийхээр ирэх бүрт Бүгд өдөртөгчдөр шавж асуудлуудын талар нөхөрлөх их хүсдэг. Би хараад их атархсан. Хизэбээ бурхны үгийг тийм сайн нөхөрлөөд бүх хүнээр дэмжилж тэднийг өөртөө шавулж чаддаг болох уу гэж гайхширч тэгвэл сайхан гэж бодсон. Тэр оны сүүлээр коммунист намын тахин томоохон баримтчилгаа эхлүүлж нийлээд аюултай боллоо өдөрдөгчд бидэнд цоглон хийхээр ирч чадхаа болж би дотор дээд өдөрдөгчд биднийг усалдаг намайг сайн нөхрөлл хийлээч бусад мань өдөрдөгчтийн хийсэн зүйлийг тод шиг давтлаа гэдэг бах өдөрдөгчд ирэхгүй болохоор чадвараа харуулах боломж гарлаа гэж бодож өдөрдөгчд шиг сайн нөхрөлл хийч асуутал шийдвэрлэж тэдний төсөл цаагаа бүгдийг зохицуул чаддгаа харуулахын тулд Илүү их бурхны үг сурах ёстой байла. Тэгвэл бүх хүнээс дэмжлэг саашааl хүртэнэ. Иймэс би бурхны үгийг уншихаар эртлэн босож хүмүүст туслахда асуудлын голыг ойлгох, шинэ ойлголт нөхөрлөх гэж таرخа гашлаж эхэлсэн. Өөрийгөө хэв чанартай ойлголттой, нөхөрлөө урам зоригтой гэж бодогдуулж тэдэнд өөрөө харагдч гэгэрхтэн тослох юу хийлж болох талаар цоглон дэр бодж байла. Бас нөхрөлл бүрэ өргөн хүрээтэй гэгэрэлтэй болохын тулд эхлээд усттар нөхрөлийг хийлгэд дараа нь өөрийнхөө ойлгалтыг хуваалцдаг байсан. Хамтрын зүтгэгчдийн уулзалтын дээр зарим багийн ахлагч үүрэгтэй залхах уу? Хариу өглөггүй. Ажилтай хоцорч уухаг мэдсэн. Үүнд чаахан санаа зовоод Бурхны ажлын чиг хандлагыг тетэнд харуулж, үр өгтөн теднийг шавдулах Бурхны үг олъё. Тэгвэл миний нөхрөл өөрсөдөд нь тусласныг мэднэ гэж бодлоо. Би эцсийн өдрүүдт их Бурхны ажлыг ойлгох таларх үгийг уншиж өгч, дараа нь би хоолоо зассан тетэнд Бурхан гарч ирээд үннийг илэрхийлж гэн Энэ бол төгс болгох алдаж болшгүй үнэлж баршгүй боломж. Хэрвээ биийн амрыг харж цагаа урж үүрэгтээ залхуурвал ялагчд болох боломж алдаж гамшигтунаад өйлж шүдэ хавирна гэсэн. Намайг ором зэрэг орох тусам тэт олон анхааралтай сонсож бүгд натда дахиж залхуурхаа болж үүрэгээ сайн хийн гэсэн. Нэг их ч сэтгэл хөдлөнгүй. Бурхны энэ үгийг маш их уншсанч, үнэхүү ойлгоогүйж. Таны нөхрөлл яарах сэтгэл өглөө. Үүрэгтэй хоёрын хооронд юм хийж, тавтах эрэл хийлхэхэ болоод ажил та шамдан зүтгэдэг болно гэсэн. Боссод өдөртөгчийн хэлсэн үгийг тод шиг давтаж байна гэж ботогдол марг ууснас борхны үгийг бид тунгаах хэрэгтэй өдөрдөгчд цоглаа хийх боломжгүй бидний гуцлах хөнгө байгаа нөхцөлд бид борхонд залбирч борхны үгийг нухацтай тунгааж ойл биднийг бурхан замчилж гэгэрүүлний гэлээ тэгтэл өөр нэгч та үнхэр хэв чанартай борхны үгийг ойлгодук бид тань шиг ойлголтгүй гэж хэллээ. Тэд таныг хүндэлдэг бай чи. Тийм ээ. Морхон алахчилж үздэггүй. Бид төлөөс төлхөл хэрэгтэй гэж би хэлсэн ч өөртөө нууцхан сэтгэл ханаж. Миний хичээл зүтгэл талар өнгөрлөхгүй. Бодит асуудал шийдвэрлэж чадсан мэд. Бүгдд бишрүүлэхин тулд үргэлжлүүлэн хөдлмөрл мөрөй байлаа. Таран нэг ихч гэр бүлийнхнэн комунист намын худал хуурмагт хууртаад тэрний баривчлагдахаа сайн цоглаанд явж үүрэгөө гүцэтгүүлдэгөөс хүнд байдалд орж яаж тулхаа митэхгүй нь гэлээ би агуу улаан лооны арга мехийг яаж танддаг болоод ангах ухаанд суралцхаа болж гэр бүлийнхэ хориг саатыг давж үүргээ биелүүлснээ ярьж яаж зовсон тухайга тэдэнд үнэхээр Сэтгэл хөдлөл оруулэн ярьсан. Дараа нь өдөртөгчд намайг тухайн үед үнэлж хөгжүүлсэн гэдээ юу сурсан, өсөж хөгжсөн үү хэлж. Бурхан хүмүүсийг үнэхээр алах чилдгүй. Өөрийгөө сэтгэлээсээ зарлагдавл бурхан юрөтгийг харсан гээлээ. Тэр бүгдийн дараа тэнд байсан зарим хүн намайг тэр юм залуудаа үүргийнхээ төлөө бүх зүйлийг орхиж өөрсдөхийн бэрхшээл бараг ач холбогдолгүй аж би т хангалттай ирж хайгаагүй аж гээ л хэдийгээр би бурхны үгэл надад бурхны төлөө бүхнийг орхих хүч өгсөн гэсэн ч үүн дээр би илүү сайн эрэл хайгуулч мэд санагдсан тэгээд энэ цуглааны дараа ах хөгчнөр намайг биширч эхэлсэн те би бас тэдний Бүх хүндлэлт хөөрч үлээ. Бурхны үгэн дээр илүү шаргуу ажиллаж бүрэх бишрүүлэхээр яаж нөхрөлөх тухайга бодхос тэсэж чадчихсэн. Цоглоон дээр ах ихч ямар нэг бэрхшээл дурддах бүрд би бурхны захирах үгийг яран олж. Тэгэд нөхрөлл бодит асуудал шийдвэрлэх чадвара бүх хүнд мактуулаад хөл газар хөргөхгүй баярлаж өнхөөл сайхан хэв чанартай сайн өгөрлөд өдөрдөгчдийн туслалцагвьж хүмүүсийн асуудлыг шийдвэрлэж чаддаг байж магадгүй санагдсан. Би тэмэрхүү хашалж хэв чанараа болон өөрөктэй хэр их зовснороо ангирч бүх хүний бишрэл дунд жаргаж байсан шүү. Би ч бас тийм байсан. Чуулгануудыг эргэж тойрч ход өөрөө өөнкөр бахархаж. Маших хасодл ши дүрлссэн санагдж бүхэн миний нөхөрлөгийг сонсох туурай. Өөрийгөө өөнкөр бодит ажил хийж чаддаг гэж бодоод нөхрлөө хэр өр нөлөөтэй байгааг харуулахар хамтран зүтгэгчтэд сайтар тайлхнахыг хүссэн. Иймээс би баяр таагаар урхны үгийг яаж нөхөрлсөн Тэдний асуудлыг яаж шийдэснэ? Ирхэм нантан зүйлт мет ярсэн. Би уулан бүр баясж, бусад маань чахаралтайгаар сонсоод тэмдэглэл хийж, нарийн ширнийг нь алдаж өнгрөөхөөс айн, бурхны үгийн аль хэсгийг ярьсныг асуудаг байлаа. Ли ихч таны хэв чанар нөхрлөл ёстой сайн юм гэж өдөртөгчд ир чадахгүй байгаач цоглоо нийгм та явуулж бас таны нөхөрлөл сайжарч хаж таны байнгын цоглоом байгаагүй бол бид яаж нөхөрлөхө мэдхгүй байлаа гэсэн ихчийн үг биширлэр бялхаж би сонсоод бөөрч сэтгэл ханаж дотро ада миний чадварыг харсан бизтэй постын хэлтгийг давтах ач холбогдолгүй Асуудлыг шийдвэрлэхэд бодит чадвар гэж бодсон. Дараа нь хамтран зүтгэгчид мань надтай цог ирж хаахаар бүх асуудлаа над тер авчирч эхэлсэн. Би бурхны үгийг ашиглан тэднээ нөхрөлөөд тэдний биширсан харцыг харах үед бүх зүйлийг намайг тойрон эргэлдэх мэт санагдсан. Тэгэхэд бүх хүн надад үнэхээр талтай болж Цоглон дээр нэг ихч намайг дугуун дэваг хараад дугоог тавихад минь ирж тусалсан. Датак шарттал бүгд намайг тойрон бүчэж асуудлаа зогц улахт нь тусалж яаж шийдвэрлэх вэ гэж асуулаа. Би ч тэтэнд эцэц тусалтгүй тусалж энэ маягаар цаагч явж зарим ах хэч асуудлынхаа талаар залбирах үннийг ирж хайха болоод байлээда... Над тэр ирж звүлг авдаг боллоо. Бүр манай хамтрагч усад хамтран зүтгэгч. Альваг зохицуулах mm -hmm. та надтай нөхөрлөж бүх зүйлд миний звүлгөө авдаг болсон. Тохоойд та тэр асуудлыг олж харсан уу? Okay. Үгүй. Би өөртөө өн хэр сэтгэл ханамжтай хിവэр өөрийгөө яст тайм онд чолохон дахи голлох хүн мэтэр сансан негота чуулган дахи сайн мэтний санаартныг пие тоож зарчмыг даахдаггүй хэний ч үгэнд ордгүй хамтран зүтгэхч хэлсэн би дотроо бурхны үг эрх мэдэлтэй тэр бие тодгоч сонсох ёстой гэж бодлон тэдний нөхөрлөл сайн говэнь чуулганы ажил хийхэд илүү чадварлах хүн шаардлагатай биш үү тэр асуудлыг яаж шийдвэрлэх гээх Натас суралцгаад би өөрөө очихор шийдсэн. Иймээс санууртнуудын уулзалт хийж, Антихристүүдийн бие тоосон могот байдлын талаарх бурхны үгийг маш хатгахан оншиж өгсөн юм. Тэр үед сайн мөдөний өнөөх сануурт нь толгойгоо дайлган ял сонсож байгаа гэмт хэрэгтэн мэт сонссөн. Би үунийг нь хараад Би гол эн олсон. Бурхны үгийг олох чадвартаа бүр чи хөөрлө. Дараа нь түүний үйлс шинж чанар. Тэр маягаар явбал үүсгэж зайлшгүй үр дагаварт шинжилгээ хийхэд тэр даруух нар өөрийн бурууга хүлээгээд зарчмыг дагаж эхэлмэр байгаага хэллээ. Би тимир хөөх хүмүүстэй бурхны хамгийн хат ууг ашиглан харьцах хэрэгтэй гэж ботсон тэгэд эргэж очин бүх хүндээ уулзах үедэ тэр сайн мэтэний санууртныг миний нөхөрлөл үнэмшүүлсэн гэдгийг цаг алдалгүй хэлж үйл явдлыг бүхэлд нь нэгт нэгэнгүй тайлбарллаа зөв хэсэг олох чадварыг минь бүх хүн бүрчих биширч би ч өрийгөө өнөддөд байдлаатай мэд санам юу ч намайг мохордолд оруулахгүй гэж бодсон Гэхдээ уулзалтын дараа нэг багийн өдрөгч. Гэнийт надад өнгөрсөн саглааны дараа нэг шинэ ихч төвөнд хэрэст чуулгануудад хүмүүсийг усалж харилж байгаа. Намаг сайн нөхөрлдөг болохоор бурхан юм уу гэсэн гэлээ. Аа наадх чи надтай шүү. Тээмэ. Би сонсоод их цочирдсон. Тэр ихч ягаад ийм харлах юм бэ? Би зүгээр л завхарсан хүн шүү дээ. Христийн мөн чанар завхарсан хүмүүс хорондын ялгааны талар би дариухнөхрөлсөн ч өнөхөр сэтгэл төгшсөн. Би бурхны оронд өөрийнхөө өмнөх хүмүүсийг авчирв үү? Бурхны үгний талар нөхрлөж байхад яаж тийм зүйл болов? Гэхдээ дараа нь тэр ихч үунийг ойлгоодгүй шин итгэгч гэдгээс үүдэлтэй байх. Бусад хүний дийлийнх нь өөрсөдөд нь тус болтгос намайг дэмжиж нөхрөлөлд минь дуртай гэж бодло. Ингэж өөр өнцгөөс хараад үунийг тиймч нухацтай хүлээн аваагүй. Бас өөрийгөө эргцүүлээгүй. Тэр чигээрээ явж хамаг ирч хэрээ зүтгэж магтаал бишрэлт хөөрчвэсий. Mm, Байдлч аюултай бай чи. Тэ мэ. 2011 оны 3 сар нөтэр мэх зур болж нэг аль руу дөхөж явтал ингийн хөвцтэй эргүүлэн цагдаа нар намайг харт амих зөөврөлсөн гэдгээр баривчлсэн. Өөрөөс техн хайж байгаа хүн биш гэдгийг ухаараад намайг сулласан ч Тэ тэ миний талаар сэжгэлсэн юм. Босодгиш өнэг хамгаалахын тулд чулхгон үргэгийг минь төр зогсож Түр зуур холбоо тасралтсан. Ихэнтэй миний хамтрагч эхч чуулган дахь бүх асуудлын талаар асуух гэж арайволхон ирсэрвэла. Аюултай байхдаа чим. Тийм ээ. Бас ихч өөрийн нөхрөлөл хийх үед бусдан дорд үзээд огт авч хилэлцэхгүй байна гэд. Бүх зүйлийг ганцаараа зохицуулж цөв чадахгүй мэт сэтгэлэр унахгүй байна. Би өөрийг бас л эргэцүүлэлгүй нэр нүрийн талаар битгий санаа зов. Харин бурханд найдгээд бурхны хүслийг нөхөрлөж бас тэр асуудлыг шийдвэрлэхийн тулд яаж нөхөрлэхийг хийлсэн. Сэтгэлдээ би чуулганд хэрэгтэй байгаа учраас гай юу л го байдлын асуудлаа надтай биш гэж өдирдэгч та хэлээд өөргөө гүйдтгэж эхлэх хэрэгтэй болов уу гэж бодлоо. Тэ тоныг дараа хамтрагч эгч мань намаг шүтэж бүх зүйлэ асууж үнний зарчмыг ирж хайхаггүй сэтгэлдээ бурхныг тэйдгүү гэж удирдагч өөртөө харьцсан гэлээ удирдагч үүний шинж чанар үр дагаврын тухаяа яriad цагдаа нар намаг ажиглаж байгаа учир холбоо барьж болохгүйг онцолсон тухайн үед би өөргөөсөө Төр чөлөөлөгдсөн минь санамсаргүй зөвл биш. Үүгээр бурхан уур хилэнгээ буулгаж, үйлчлэг минь болиохоор бэлдсэник ухаарсан. Бурханы өмнө эрэгцүүлэхэр очтал босод манайг магтаж, миний нөхрөлхөлийг хүсэн хүлээдэг бүх мөч модны өмнөр жирэлсэн өнгөрсөн. Би өөрийгөө шинжилж Ах ихч нарын дэмжлэг нөхөрллиймийн чанараас үүдэлтэй юу гэж өөрөөсөө асуула. Хэрвээ үнэн бол тэр бүх хугацааны эцэс төгс. Яагаад тед үннийг ойлгож альваг зарчмын дах ух хийсэнгүй вэ? Мэрэгшэл гарах үед бурханд залбирч найдалгүй. Яагаад надад найдав? Би бурханы орыг эзэлсэн биш үү? Тэгэхэд л би сэтгэлдээ айж эхэлсэн. Эн тохиолдлыг зүйлж байхдаа Бурхны үгийн 2 хэсгийг уншсан. Үүнийг уншаад өгье. Заатык. Тaa нарын тухайд гэбэл... нэг чулаг... нэг өллад... гэвэл нэг чуулганыг хариуцуулаад 6 сар хинч хинэхгүй бол та нар замаа алдна. Нэг жил хинэрч хинуулаггүй бол та нар чуулганыг өдөртөн замын алт болно. Хоёр жил өнгөрөхөд та нар бүх гişүүдийг умноа аваачин. Яагаад тэрвэ? Та нар энэ асуудлыг бодолцож үзснө? Та нар ингэж чадах уу? Мэдлэгч хүмүүсийг хэсэг зурал хангаж чадна. Цаг өнгөрөх тусам нэг юм ал ярад байвчил чи. Цэрэмхэн ялган тань н. Чамайг хөтөрхи өнгөцхөн диндүү дольмог гин. Хоосон сургаал номлож хүмүүсийг мэхлэхээс өөр аргагүй болно. Эн маягаараа доор хүмүүс чинь чиний арга барил алхам болон итгэлийн үлгэр дуурайллыг дагаж хоосон сургаалыг туулж хэрэгжүүлэх үлгэр дуурайллыг чинь дагаж эцэст нь чамайг томлохын хэрэгээр тэд үлгэр жишэ болгож Чи хоосон сургаал хилдгээс дор хүмүүс ч чамаас суралцж. Аачямда чи буруу замаар орсон байна. Дор хүмүүс ч чиний явдаг ямарч замаар явна. Бүгд чамаас суралцж дагах тул чамд би өөдөө нөлөөтэй боллоо. Олон хүн үгийг минь сонсож миний ирэхээр байх гэж санагдна. Хүнээ доторх урвалтын шинж чанараас үүдэн өөрийн мэдлэггүй бурхныг нэр төдий толгойлогч гэж дараа нь өөрөө нэг төрлийн урсгал байгуулдаг. Янз бүрийн урсгал яаж үүсдэг вэ? Ийм маягаар үүсдэг. Орото цава бүх хүн өөртөө өргөмжилж гэрчилдэг. Өргөлж бардамнаж өөртөө төгвилэгдэг. Бурхныг үнэн сэтгэлээсээ авч үзээгүү. Та нарт эн тухай төршлэг бие юу? Алын хүн өөртэйгөө үргэлж гэрчилж би ингэж их зовж энэ ажлыг хийсэн. Бурхан надад ингэж хамдаж энийг хий гэсэн. Намайг маш их үнэлдэг. Одоо би ийм тийм болсон гэдэг. Зориуд тэд нэг өнгөөр ярьж янбархаж зохсдог. Эцдээ зарим хүн тэднийг бурхан гэж боддог. Тэр цагт хурмихсан ариун сүнс алерт орхисон. Одоохондоо тэднийг хөөлгүй үл тооч байгаач хов заяа нь шидэгдсэн бөгөөд шийтгэлэх хүлээхээс өөр аргагүй. Бурхны шүлтийн үг бөгөөд маш цовёр та санагтаж зүрхэнд шар ус хурулсан. Бэйяг бурхны үгэнд тодорхойлсон шиг байгаага ухаарсан. Бурхны үгийг нөхрлөх үедээ тодорхой үнг айс дончтой байж, бурхны үгийн магчилсан мэдлэг хоосон сургаалын ойлголт босдод хуваалцаж, альваг яаж хийх, юу хэрэгжүүлэхийг төдэнт хэлсэн. Тэд бүгд бурхны үдирдамжийг ирж хайлгүй, миний нөхрлэлийг стандарт болгож Миний нөхрөлийг хүлээх болсон. Би өөрийгөө бишрүүлэхийн тулд үргэлж туршилгаа хуваалцаж, боломжл гарвал зөлюс зовлонго тэд бүгдд норшиж байсан. Би өөрийгөө өргөмжилж, өнгөрч хүмүүсийг өмнөө авчирсан биш үү? Борхон асод шийдвэрлэхтэй өннийг ирж хааж, өөрийг нь өргөмжилж гэрчэлж хүмүүсийг өөрийнхнөөмн авчрах гэж удирдахчаар өргөмжлсөн. Гэтэл би хүмүүсийн сэтгэлд орон зай хүсэж үргэлж өөрийнхөө асуудлыг шийдвэрлэх хэр үннийг ирж хайж хэрэгжүүлэхийн тулд биш. Бусдын өмнө сайрхах, магтлсан мэдлэгээр зөвсгэлэхээр бурхны үг уншиж өгч. Шинэлэг ойлголттой болохын тулд би тарьха гашгалгаж Охолог санагдахын тулд сүйдэн нөхрөллө хийхээр төлөвлөн бүгдийг нэгтгэн дүгэндэг байсан. Гасаодл шийдвэрлэхийг би өнгөрч өөрийгөө бусдад бишрүүлэх дайлан болгон ашиглаж байрсойронда хөөрсөн. Бөөрэ их цаан гаргаж, бурхны үгээр бусдыг шүүж, нэр төрө батдаг хар бурхны үгийг хэрэгжүүл гэж бусдад хатуу тушаасан би бүтээгдсэн зүйэл zavхарсан хүн атла хүмүүст бишрүүлэхээр бурхны үгийг бурхан өөрөө мэт өөр амьсгал тагаар уншиж хүмүүсийг эрх мэдэлтэд сүгдүүлэхийн тулд бурхны хату үгээр шүүж бурхан мэт дүр эсхижэж би хүн шиг биш чөтгөр сатана шиг аашилжсэн Эй нүйд хэр ёо юм уу? Ичхүүргүй гэдгээр ухаарсан та. Зүгээр ч нэг юрд энэ завхарсан хүн биш. Тамид хараагдах учиртай амилсан сатаан байж. Гэхдээ би нөхөрлөх чадвараа бас л ичхүүргүйгээр бүх хүнд гайхуулж байсан. Иймээс босод ахигч мань асуудалтай тулгарх үедээ залбирч үннийг ирж хайхын оронд Натар шийдвэрлүүлэхээр хүлээж. Өөрхийг мань төр зоксоосан байхтаач. Хамт ажилдаг ихч мань өдөр бүр айуулих сүрж чуулхны ажлыг надтай зөвлөлдгөөр эртдэг байж. Ихч юун дээрч үнний зарчимгүй байсан. Ах ихчнөр миний нөхрөлллийг дээр гэж ихчийг дорт үзэж удирдахын хүлен аваагүй. Би бүгдний өрийг холмн авчирч байна. Би хүмүүсийг яг л антихрист шиг төөрөлдүүлж өмнөө авчирч өөрийнхөө хаанчлалыг байгуулж байсан гэдгээ ухаарад ээлөө их айсан. Аз тол ман хेर ноцтой усан бүр ойлгосон. Таны төмөн зү Та нөхрөлөөгөө бол өнгөрөх ямар том асуудал гэдгийг ухаарахгүй. Босдодэ биширүүлэхтэй нууцхан хөөर्च өөртөө бардах байж. Тэм шүү. Араан бурхны үгийн хэсгийг уншсан юм. Хоёула хамтдаа харцгаая. Тэгь. Бурханд үнэнч зүрх сэтгэлээр дуулууртай байдаг хүмүүсийг бурхан гарцаагүй олж авна гэдэгт байгаа. Бурхан хэлэхтэй хамгийн төрслөөх хүн бол бурхнаас санаатаа гар зурж эсэргүүцдэг нэгэн. Тэд дулаа бурхны дайсан, Антхрист мөн. Ийм хүмүүс бурхны шин ажилд өргөлж дайсгансан хамтлагтай. Захирагдах өчөхөн ч дур сонирхолгүй. Дур таяа захирагдаж өөрийгөө даруу болгосон удаагүй. Бусдын өмнө өөрийгөө өргөмжилж хиндч хизэж захирагддаггүй. Бурхны өмнө үг номлоход өөрийгөө хамгийн шилдэгнэ. Бусдад дээр ажиллахдаа чадамхай гэдэг. Тэд эзэмшсэн эрдэнсээ хийзээч хайдаггүй. Харин шүтэн мөргөх, бусдад ярих өв залхамчлал мэт үздэг па. Өөрсдийнхэн шүтдэг мунхгуудад соргаал альзахта ашиг алдаг. Чоолгонд үнэн дээ имерхүү хитэн хүн байдаг. Тэд нэг үе эс үе орхны герт төр оршин суудаг мохошхой баатрод гэж хэлж болно тэд өвхнөмсөхийг өөрсдийн эрхэм үүрэг болгож жилэс чилд үеэс үед ариун агаад халтшхой дархан үүргэ итвхтэ хэрэгжилж тэдэнд хинч хурц зүрхэлтгүй ганц чүн тэднийг элт цемэлж зүрхэлтгүй Ирнис ирндэ дураараа хаашлан, постиг эзэрхиж. Бурхны герт хаан болдог. Эн сөрөг чөтгөр гар нийлэн миний ажлыг нураах гэж оролддог. Эн амьд диаволууд да миний нүдний өмн оршин тогтнохыг би яаж зөвшөөрөх вүлээ? Хагас ға дото дуулууртай хүмүүс ч эдсийн хүртэл өргөлжлүүлдэг үед зүрх сэтгэлд өчөвхөнч дуулууртай байдалгүй эзэрхиг этгээд бүрч чадахгүй амин mm. бурхны шүлтийн эдгэр хат өг надад бурхан яг тийнд миний эцсийн үрдүн зарлаж байгаа мэт мэдрэмж өгч хамаг би батарч газар сөхөцсөн би бурхны үгэн махчилсан ойлголтынхаа тухай өөрөглж чалчж Хүмүүсийн асуудал шийдвэрлэх нөхрөлийг тэднийг төрүүлдэх далян болгон ашиглж хүмүүсээр хүндлүүлж өөртөө найдуулж удирдлагата харат байлгах гэж алхын тутамда өөрийгөө болон үннийг нөхрлөх чадвараа өргөмжилж байж нэг хүн намайг бурхан гэж андорч би антихрист шиг хүмүүсийн сэтгэлд бурхны оронд зай эзэлсэн биш үү Бурхан хүнийг аврахаар би маходтой болтгоно айхaltaй болгомж. Динхэн бурханыг олсон бүх хүн аттай. Гэтэл би үүрэг биелүүлэх боломжоороо байр суураа баттгаж өөрийн мэдлгүй хүмүүсийг бурханаас хулгаалж хүмүүсийн сэтгэлд бурханы орыг эзэлж ойсон. Тэд намайг эздэ гэж эндүрч. Бурханы хангалт өдрөдөмж, юроолыг мартсан. Би ах хчнраас аврагдах боломжийн булхасан биш юу? Б тэгтлээ доош орж өөрийгөө толготын хаанд амшална гэж хизээч төсөлөөгүй. Тэгэд буруутаага мэдэрч харууслар дорч өөрийгөө үнхэрчихсэн. Бурхны өмнө өглөө улаач. Бурх минь. Бехарахдвал таарм. Би өөрийгөө өрхөмжилж өнгөрч таны хүмүүсийг өөрийнхөө мөн авчирсан. Уур хейг минь төр зогсож таны зүвд байдал харагдаагүй л хэр их юм өлтхийх юмэдлээ. Жилгарвч чолгоны өдөртөгч багта бусдад таныг та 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 ойлгохт нь тусалж чадаагүйгээр зогсохгүй харин ч тэднийг танаас хол ойлгож сада болж тэд бүгдийг төөрөлдүүлсэн. Би тэдэнд хор уршиг тарьсан. Таны авраллыг хүртэх үн цэнэгүй. Амьт явах чирэхгүй. Таны ямар ч шитгэлийг хүртнэ гэсэн. Ууниたら хэсэг нулимс сорсгож. Тамийн ууднеч хэд бурхнаар илчлэгдэж. Тайгдсан хайгдах гэж яваха мэт санагдсан. Бурхан намайг аль болох эрт гэн устгаасаа. Тэгвэл би бурхны эсрэг амьдрахгүй гэж бодсон. Энэ шаналт донд бурхны үгний нэг хэсгийг уншисна. Mm. Тэнтэй хавалцъя. Тэг. Бурхан дөвлчлхийн тулд хүм Питрин замаар алгах юмстай. Бурхан хэлэхдээ: Та нарт одоо өчхөхөнч найтвар байвал урьтын гин буруучин. Борохчэн... Бурхан санахаас үл хамааран Ямар сэтгэлгээг баримтлах ёстой вэ? Би цан чанараа өөрчилж, Бурхныг мэдкэр өрлөх ёстой та. Дахин хязгаарч сатанд хордохгүй. Бурхны нэрийг гутаах юм хийхгүй. Хүмүүс аврагдаж чадах хэсэг, найдвар би хийсгэгийн татралт их зөв юу вэ? Номлол сонссны дараа өннийг ойлгож хэрэгчүүлж өөрчлөгдөж чадах хэсэгчл ч жохол энл гол нь чи өрөө харуусаж альваг хийхтэй үнэн хуучны аргаара хүссэнэ хийж үннийг ирж хайхгүй хуучын үزل бодол дадлтайга зооролдсаар оخت ойлголцгүй байтак төдийгүй улам дорцсоор байвэл чамд найтлах өгвгүй бөгөөд чамайг хайх юмстай Чи бурхныг илүү их мэдж өөрийнхөө гүнзгий ойлгох тусам өөртөө эзэн байж улам сайн чадна. Өөрийнхөө өвч чанарыг илүү нэгд нэгэнгүй мэдих тусам сайн хамгаалагдаж чадна. Туршлах сурсан хичээлээ шүүн тунгаасны дараа чи бүтлөхөтггүй. Үүнэн хэрэгтээ хүмбүр гим буруутай бөгөөд зөвгөрл тетэнд хариуцлах тооцдгүй. Энэ нь хүмбүрд байдаг заримтэн бахын заримтэн их заримн шулуухан заримн нууцлаг ярдэг заримн бусдын мэддгийг хийдэг бол заримн бусдын мэддгийг хийдэг хүмбэр гимбуутай бөгөөд бүгд бие тоож өөрийгөө зөвтгөх зэрэг завхарсан цан чанарыг илчилдэг бүгд гим өйлтж бүгд ажилла гажуудуулж хаяа тэрслүү байсан Эн бүгдийг уучлах боломжтой. Завхарсан хүн төрлөктөн үүнээс залсхийх боломжгүй. Гэвч хүмүүс өннийг ойлговол үүнээс залсхиж гим үйлдэхгүй. Өрдийн гим борогооса болж зовх хэрэггүй болно. Хүмүүс гимшиж, үнэхээр өөрчлөгдсөн эсхэн хамгийн гол зүйл. Гимшиж өөрчлөгддөг хүмүүс бол аврагддаг хүмүүс. Харин гэмштгүй, өөрчлөгдтгүй хүмүүсийг таягтан хайх ёстой. Үннийг мэдснихээ дараа зориуд гэмбурууг үйлдэж гэмштгүй, оخت өөрчлөгдтгүй. Яаж ч засаж, хайрцаж, анхааруулад нэмэргөөвөл ийм хүмүүс аврагдах аргагүй. Амен. Mm. Бурхны үгийг уншаад Сэтгэл минь их хөдөлж буруу гамтэрсэн. Бу хяри мууга бодход би кемшэг үгэр бархгүй. Бурхныг буруугаар ойлгосон. Энэ маш ухамсаргүй, эрүүл ухаангүй хэрэг байсан. Бурхан хэрэг завхрал илчилдэг биш. Үннийг хүлээн авч үнэхээр г임шиж өөрчлөгддөг хэсгийг л хардаг. Тийм ээ. Би бурхныг буруугаар ойлгохоо болиод сэтгэлээ барьж үннийг эрэлхийлж өөрийгөө эргцүүлэх ёстойгоо мэдсэн. Энэ нь ангирч өөрийгөө өргөмжлөхөө болих ганц арга. Тэм шүү. Бурхын натд ямарч төгсгөл тогтоосон бай. Үннийг эрэлхийлж, үнэн рүү орж, өөрчлөлтөөр эрэлхийлж, бурхныг эсэргүүцэж шарглалуулхаа болох ёстой. Бурхан талархыя. Ямар мартагдашгүй төршлөгөө. Тэм шүү. Эн бүгдэйг ухаарад би сэтгэлээр унхаа байлж бурхны холбогдох үгийг хайж эхэллээ. Бие тоосон байдлыг минь илүү сайн ойлгоход тусласан хоёр хэсэг байсан. Эдгээр их уншицгагийг. Хүний өвч чанарыг хэрхэн мэдхвэ гэдгийн 1-р хэсэг. Би онشادгүй цаатик. Зарим хүн ялангуяа Пауль их шүтдэг. Тэд гадгаш гарч өг хэлж ажил хийж цуглаанд оролцож намлох дуртай. Хүмүүс өөрсдийн сонсож, хүмүүс өөрсдийн шүтэж, тайран хүрээлэхэд дуртай. Бостын зүрх сэтгэл байр суурэцэлж, дүр төрхөө өнлөөлөх дуртай байдаг. Тэдний өг чанарыг эдгээр ааш авараас шинжилж үзье. Тэдний өг чанара ямар вэ? Хэрвээ ийм маягаар аваргалдаг бол бие тоосон ихэрхүү гэдгийг энэ нь харуулдаг. Бурханд шүтэн мөрөгдгөө. Тэд өндөр байр суурин тэмүүлдэг ба. Бусдыг удирдах, бусдыг эзэмдэх, бусдын сэтгэлд байр суурь эзэлхийг хүсдэг. Энэ бол сатананы сонгодог дур. Тэдний өг чанараас ялгарч харагддаг зүйл нь бие тоосон ихэрхүү зан морхог нэг шүтдгийг бусдаар шүтүүлэх хүсэл юм. Ийм ааш аврас тэдний өг чанарыг тодорхой харж байна. Чиний датор үнэн байдаг бол алхдаг зам ч аянда зүб болно. Үнэнгүй бол ёрын мог гүлдэж өөрийн эрэхгүй өөнийг хийн. Жишээлбэл хэрвээ чи бие тоосон ихэрхүү зан чанартай бол Бурхныг битгий эсрэгүүц гэж чамд хилээд ямар ч нэмэргүй. Чи яаж ч чадахгүй. Үүнийг хинхэн аргагүй байдаг. Чи зариуд хийхгүй. Бие таасан ихэрхүү өг чанраасаа үтэнхийн. Бие тааж ихэрхэн чи бурхны дорд үзэж түүнийг шалихгүй гэж үзхэд хөрдөг. Тэдгээр нь чамаг өөрийгөө өргөмжölж чамаг байнга өөриго гайхуулж сүулдэ бурхны орыг эзэлж өөрийгөө гэрчлэхэд хөрөгдөг чи өөрийн санаа өөрийн бодол өөрийн үзлийг шүтэх ёстой үнэн болгоно бие тоосон ихэрхүү өг чанараасаа болоод хүмүүс хичнээн мөг үлддгийг хар амен амен Тэр үед би бие тоосон өвч чанарта захируулснаас Антихристийн замаар явж тэр бүх яримг ойлтож байсан гэдгэн үүнийг уншсанаар тодорхой болсон. Тингиртч, газартч би өөрийнхөө эзэн хүн үргэлж өөрийнхнээсээ илүү байхаар чармах ёстой гэх сатаанлаг гүн уханаар амьдрч. Хүмүүсийг өөрлөвгөе хуйлруулах алтар сууда амьдлаар амьдрах ганц арга гэж бодตก байж. Эдгэр хор миний ясанд цэелэгдэж судсаар урсаж, өг чанар минь болж бие тоодох болгосон. Усдад ноёрхож, анхаарын төвд байхыг үргэлж хүсэж. Бүх хүнд бишрүүлж, эргэн тойронд шахвалж. Үхэнтэй оролцох гэсэнтэй ангирах хитэн хоосон сургаал сурсан. Бостын өргөмжлөлд баясжвахта би их матаж өөртөө их бардсан. Үнэхээр айгутам. Би өөрийгөө мэддгүй. Үүндээ юу гэдгийг ч ойлготгүй байлаа. Уунадэ бостын асуудалд өгдөг баг хаа нөхөрлөл туслалцсан минь ариун сүнсний өдөрөмчс гарalta арын сүнсний ажлыг мэдтгүүгээс өөрийгөө үнэхээр их хэмд бодож үнний бодит байдалтай гэж ичгөргөөгээр ангирч сайрхсан. Унннтэй үнний бодит байдльтай хүмүүс хоосон сургаалийн талард шалцдггүй. Өөрсдийн завхарсан мөн чанар, бурхны зөвд байдлын тал арах жинхэн ойлголттой байдаг. Mm -hmm. Тэд хэвийн хүн чанар эрүүл ухаантай. Тэ мэ. Ариус усны ажил өөрсдийнхөө биеийн хэмжээ хооронд нь ялгахч чаддаг. Mm. Тэгээд бурхныг өргөмжилж, гэрчилж, бурхны өмнө амьдарч, өөрсдийн завхрыг шээдвэрлэхэр үннийг ирж хайх. Тэ мэ. Хизээч тед над шиг ичхүүргүгээр өнгөрөхгүй. Пауз Бишрүүлэх дуртай. Сүрлэг хоолсон сургаал Библийн мэдлэг Теологи номлоход үргэлж анхаардагясныг бодло. Паул хүмүүст бишрүүлдэг болох үе те, маш их бие тож. Тэрч бүхэл миний хувьд амьдрах нь Христ, үхэх нь ашиг юм гэж хэлж. Бурхан метаашилж өөрийгөө Христ гэж гэрчилж, Бурхны зан чанарт халдаж, одооч Бурханд шийдвэл сэрэл байгаа. Миний хүсэл, эрэл хайгуул зам Пауль ихтэй адилхан байсан биш үү? Тэгэж бодогдохойд бууш чи хэч харамсаад ямарч халдлагыг хүлдтгүй бурхны зөвхт байдлыг мэдэрсэн. Тэгэ сэтгэлтэй бурхныг үн хээр хүндэлж бос тат бишрол хэр хөөцөлдөх нь сатаналык цан чанар бурхныг эсэргүүцдэгийг ухаарсан. Тэ юм шүү өрдөн би өөрийгөө ухар мөчөд анхаарал дуртай гэж бодсон ч одоо үүнийг илүү тодорхой ойлгож чаддаг боллоо энэ нь бие тоосон байдал байж би, би өрдөний хүн гэдэгтээ баяртай гуй тэрхүүн тэнгэр илч шиг бүх хүнээр шүтүүлхийг хүсдэг тэх хэн хэвийн хүн чанар биш яг гоноо та дахиад онгирхыг хүсэх үед яаж зогцулсан бэ Бурх нэг өргөмжилж, гэрчлэлт тухай, бурхны алууг үгийг цуглуулж, эдгэрийг бүгдийн сэтгэл гарган уурссан. Надад ялангуяа гүнзгий сэтгэл төрилсэн хоёр хэсэг байсан. Эдгэрийн видеог үццгээе. За тий. Төгс хүчтэй бурхан ингэж хэлсэн байдаг. Бурханд гэрчлэл хийхдээ М골тоо бурхан хүмүүсийг хэрхэн шүүж гисгэдэг хүмүүсийг цэвэршүүлж замчандрыг нь өөрчлөхдөө ямар шалгалт ашиглдаг тухай илүү их ярих ёстой. Та нар бас туршилгаараа хичнээн их завхрал элтжилсэн хэрх зөвсөн эсэстэн Бурхнаар хэрхэн байлтан дагуулгцсна ярих ёстой. Мөн бурхны ажилын талаар хэрхэ бодит мэдлэг таа нарт байгааг болон хэрхэн бурханд гэрчлэл хийж хайрыг нь хариулах ёстой талаар ч бас ярих учиртай. Ийм төрлийн яриаг илүү бодитоор ярингаа энгийн байдлаар Иерх ёста хоосон онл бүүьер. Илүү бодит төв байдлаар йэр. Ун сэтгэлээсэ йэр. Тан нар ингэж туршлагаж их ёста өнгөрхийн тулд гүн гүнзгий санагддаг хоосон онлоор өөрсдийгөө бүү звсэхэл. Ингэх нь Нélэд би яа тоосон эрүүл ухаангүй харагдуулдаг. Та нар илүү бодит зүйлсийг жинхэнэ бодит туршлагын үүднээс үнэн сэтгэлээсээ ярих ёстой. Энэ нь бусдын хамгийн их ашиг тустай бөгөөд тэдэнд харуулахд хамгийн тохиромжтой юм. шуулгын өдөртөгч ажилчдын хуваарь мтанэ бурхны сонгосон хүмүүсийг үнэнний өдөд байдлаар өгөхө төлж бурхны гэрчлэгч болон үйлчл хийх хүсвэл хамгийн гол нь хүмүүсийг аврах бурхны зорилт бурхны ажлын зорилгын талаар илүү гүн гүнзгий ойлголттай байх ёстой Бурхны хүсэл хүмүүст тавьдаг янз бүрийн шаарлагыг нь ойлгох ёстай. Хичээл зүтгэл чинь бодит байх ёстай. Ойлгож байгаагийнхан хэрэгэр ил хэрэгжүүлж мэддэг зүйлээ л ийэр. Бидний өнгөр бүү дэгс түл хариуцлахгүй үг бүхэл дэгстүүлэх юм бол хүмүүс ч чамайг жигшиж дараа нь чанд зэмлэсэн мэт санагдана. Инх их нь дэндүү зөксгүй юм. Амен. Этгэрийг ушаад би хэрэгжүүлэх бодит замтай болсон. Бурхны гэрчлэх нь Бурхны үгийг уншиж өгч хүмүүст Хэрэгжүүл гэж хэлэх эсүл хүмүүс сургамжлахын тулд сүрлэг сонсогдตก онол хуваалцах биш. Харин бурхны хүсэл шаардлагыг нөхөрлөж бурхны үгээр яаж шүгдөж гисхээхтсэн. Ямар завхрал ээлчилж бурхны үгээр яаж илчлэгдсэн үунийг ойлгоод яаж хэрэгжүүлсэн. Бурхны ажил зан чанарын талаар юу сурсан зэрэг бурхны үгийн тал харах хувийн туршлага Хоолцох явдал гэдгийг би олж харсан. Бат тамдрал дээр их хэрэгжүүлтийн талар бодлоо. Хийх хосноор бурхны үгийн тухайд chalchij. Олон жил ярьсан ч би засраагүй. Усам бие тох болсон. Би өөрийгөө хорлож бус тийг төрөлдүүлж байсан. Тухайн үед би өөрийнхөө хэрэгжүүлэлт оролтод илүү анхаарч Бурхны хүслийг илүү их эрж хаж өөрийнхөө завхрал дутагдлаа эргэцүүлж байх байра мэдж Бурхны үгийн туршлог ойлголт хаашиглен Бурхны гэрчлэх ёстойгоо харсан Бурхан талархыг Дараа нь Бурхны үгийг нөхөрлөгт сэтгэлтээ хайвгу их хүндлэл мэдэрч махчилсан ойлголтоороо сайрхаж зүрхлэлгүй зөвхөрөл өөрийнхөө туршлыг хуалцсан Би ойлгохдаг зүйлэхээ тухайс яriad. Бусдын хүндллийн талар дахиж бодоогв. Би бурхныг үнхээр гэрчилдэг зүйлэл хэлмэрвсэн. Ойлголто хуваалцаж байхдаа бурхан дэ бүү хаалтрыг өгч энэ нь миний биеийн хэмжээ биш ариун сүнсний гихэрэл гэсэн. Бусдад бишрүүлэхээс айж эхэлсэн. Хүнд мактуулах та сэтгэлд сандарч бурхныг яран гэрчилж хүмүүс үүнийг бурхны ажлаас үүдэлтэйг мэддэг тийм ээ өөртөхшгэ матгар сэтгэл ханамжтай байха болсон бурхан талархая энэ бүгд бурхны үгийн шүлт гисгэлтийн ач вэ юм яг үнэн техснэр би амар амгалан мэдэрч бурхантай хайв үе ойр дат нь болсон өөргөттэй олж авах хэрэгтэй зүйл маань Бишрэл биш үнэн. Бурхны таларх мэдлэг гэдгийг энэ надад зааж сургасан. Би биелтучлал хүсэх хуучин хүсэлтэ өгödж үүнээсээ их ичдэг болсон. Миний олж авсан өчөөхөнч болов ойлголт өөрчлөлт нь бүхэлдээ Бурхны намаг аврах аврал гэдгийг ойлготөг. Бурханд их талархаж байна. <laughs> Бурхан <laughs> талархах.